За, сайн байцгаана уу? Чикагогийн онгоцны буудал дээр байж байна. Бид цаг гарны дараа Мексико руу нисэх гэж байна. Тэгээ энэ удаад бас Miss Universe 2024 тэмцээнд оролцохоос гадна Мексик улсаар энэ даах удаага аялах гэж байна. За, Мехико хотын онгоцны буудал дээр дөнгөж сая газарлаа. Одоо тэг цаг 40 минут болж байна. Миний хувьд бол одоо Miss Universe тэмцээний Монгол дахь одоо лиценз эзэмшигчээр ажиллаад 18 оноос хойш гэдэг чинь үндсэндээ ингээд 6 дахь жилийн үеийг үзэж чинь. Гэтэ дөрөв дэх охиноо ингээд оролцуулж байна. Let's go take it down, Mongolia! Хүнзая Батэрдэн, Mongolia! Намуузул Батанган, Mongolia! Тэгээд жил болгон л одоо өөр өөр улс орнууд руу аялах, олон улсын найзуудтай болох. За, энэ жил бол бүр ялангуяа Miss Universe ингээд 130 орн болж эгнээгээд хэлсэн. Өмнө нь бол нэг дээд нь 90 орны топ гэжүүд оролцдог байсан бол энэ жил ингээд 130 болчихж байгаа учраас маш олон орны одоо үндэсний захидууд улс улсаас, дэлхийн үндсэн болон бүрээс ингээд ирж байгаа. Одоо би апартмент руугаа явна. Ямарс Airbnb-гээр апартмент захидсан. Тэгээд Монголоос бас энэ жил өмнөх жилүүдийг бодох юм бол хэцүү олон хүний бүлэгтээ ирсэн.